За бидний одоо гол салбарын өмнө тавьж байгаа томоохон зорилт бол Монгол мах брендийг хөгжүүлэх, Монгол махыг дэлхийн зах зээлд гаргах. Үүний тулд хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийг хөтөлбөрт нэлээд суурь тоглуулахтай туссан. За хамгийн түрүүнд мал эмнэлгээс асуудлаа эхэлнэ. Мал эмнэлгийн одоо чанар үйлчлэгийг сайжруулах төрөний бэлдсэн энэ 5 бүсийг мал эмнэлгийн эрүүл бүс болгох, улмаар бусад бүс нутгаас бэлтгэсэн мал энэ хамгаалагдсан бүс, хамгаалагдсан аж ахуй нэгжээр дамжин эрүүл ахуй мал эмнэлгийнхаа бүх шаардлага үйлчлэгийг хангаад улмаар экспорт нь гаргах маягаар зохион байгуулалтыг хийнэ. За бид яралтай биокомбината цоошнор шинчлэх зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Малын одоо им бэлтгэл вакцины үйлдвэрлэлийг дотоод бүрэн хийх зорилт тавигдсан байгаа хөтөлбөрт. За улмаар мал мах экспортлохын тулд бидэрт тэжээлийн баазыг улс орны хэмжээнд өргөтгөх шаардлага байгаа. Бүсчилсэн тэжээлийн аж ахуйнуудыг тэжээлийн баазуудыг бий болгох. За тэгээ газар дэрэлэнгийн бүс нутагтах таримлын сэлгээнд тэжээлийн ургамлуудыг нэр төрлийг олшруулж тарих юм асуудал. За мөн үйлдвэрүүдийг итгэмжлэх асуудлыг нэлээд эрчимтэй хийгдэж байна. Сая хамгийн сүүлд Монгол улсын одоо махны одоо нядлагааны гол гол үйлдвэрүүдийг халаал стандартыг үндсэнд нь нэвтрүүлээд арабын орнууд, Төв Азийн орнууд гарах одоо зах зээлийг нэлээд боломжийн болгож байна. Ингээд Монгол улсын үйлдвэрүүд өөр халаал стандартад хүлээж аваад нэгдээд ирэхээр тэр зах зээл нэлээд хөнгөлт тэ гоё хязгааргүй гарах болцоо үүсэж байна. За мөн үсчилсэн лабораториудыг зайлшгүй сайжруулах хэрэгтэй болж байгаа. Лабораториудын чадвархийг бас биокомбинатын бодлоготой хамт бүсийн лабораториудын чадвархийг эрс нэмэгдүүлж ээж манай экспорт нэлээ амжилттай явна. Ер нь махны экспорт нэлээ боломжийн их эвтэйхэн байгаа. Анхудаа түүхэндээ бид нодлон 2023 онд 380 сая долларын мах экспортлсон. Нийт хөдөө аж ахуй манай салбарын ноос ноолор харьшир мах ороод нэг 960 сая долларын экспорт яваад байгаа юм. Бидний зорилго энэ экспортыг л нэг 2 тэрбум доллар, 3 тэрбум доллар болгох. Инхийн тулд яг үгүй л эхлээ нөгөө малын эрүүл мэндийн асуудал, лабораториудын чадах, мал эмнэлгийн чадах, биокомбинатын чадах, за ингээд хамгаалагдсан бүс нутгийг одоо бодлогоор бий болгох, хамгаалагдсан аж ахуй нэгжүүдийг бий болгох. Хөдөөшмөн экспортоо бид нар 2-3 тэрбум доллар төрөхийн тулд манай гол урдаа барьж байгаа зүйл бол махны салбар байгаа. За инхийн тулд одоо анхны шатнаас нь ахуулаад лицийн экспорт хүртлэх энэ бодлогыг энэ хөтөлбөрт нэлээд сайн суучихсан. Тэгээ нэлээх шаардлагатай хөрөнгө оруулалт бодлогууд бас төс болон тодтолудаар нэлээд суучихсан. Та бүхэн анзарч байгаа бол энэ хөдөө аж ахуй шин хоршоо хөдөлгөөн гэдэг бол яг энэ махны салбарыг дэмжих бодлогын хүрээнд бас давхар хийгдэж байгаа ажил. Малчтай хоршоолуулаад анхны шатнаас мал мах, мал аж ахуй гаралтай түүх хийдэм бэлтгэлийг үйлдвэрлэлтэй хэрхэн холбох, энэ дунд нь хөдөө аж ахуй биржийг бас холбох юм ажлууд хийгдэхээр бэлтгэгдэж байна. За, ангүлгч тодорхойлъё. За, хамгаалагдсан аж ахуйтай холбогдлолтой асуудлууд бас туссан байгаа үргэлжлэнэ гэж ойлголоо. За, үндсэндээ юу зөөмс нутаг дээр бас хуучин бас нэлээд олон аж ахуйнууд байсан. За, нийт мал сүргийн бас одоо 20 гаруй хувь бас байгаа. За, бүтцэн хөгжлийн зорилтын хүрээнд бас одоо эрчимдсэн хөдөө аж ахуйн чиглэлийн бас одоо дэд зорилтыг бас одоо зөөмс нутаг дээр бас оруулж ирж байгаа. Тэр утгаараа бүс нутагтай холбогдлолтой асуудал дээр бас би нэмэлт ямар асуудлууд орж ийн. Ялангуяа хамгийн их боомттой тэгээ хаа байсан одоо бас дорнтын халах голоос хэдэн мянган километр газар одоо туулаад заавал нааша ирэхгүйгээр цаашаа экспортод гарахын боломжуудыг олох чиглэл дээр цаашдаа яаж одоо ажиллаж болох вэ гэдэг чиглэлийн юмнуудыг бас асуухан зөвөө гэж бодож байна. Ялангуяа энэ халах голын бүс нутагт бүтээн байгуулалтын бас ажлууд хийнэ гэдэг юм төлөлтүүд бас манайхан дээр бас байгаа. Энэ ажил одоо бас үргэлжлэх үү, ямар түвшинд явах вэ гэдэг талаар бас тодруулъя гэж бодож байна. За мөн одоо байнгын орооны хурал дээр бас нэг тодорхой мэдээллийг бас гишүүдэд өгсөн дээр баг. Энэ жилийн үйлчлэлтийн бэлтгэл ажилтай холбогдлолтой ямар ажлууд бас эхэлж байгаа вэ? За мөн дээрэс нь одоо өмнөх жилүүдийн жилүүдтэй харьцуулахад ямар одоо бас өвөл болох нь вэ? Одоо яаж одоо ажиллах вэ
За үүний одоо хариу аргамжаа болсон шинэ оршоо хөдөлгөөнтэй холбогдлоо тодтол дээр би бас тодорхой саналууд бас хэлхий гэж бодож байна. Тэгэхээр зүүн бүс нутгийн энэ одоо өмнө төлөвлөсөн халах голын бүтээн байгуулалтын ажлууд, хөдөө аж ахуйн чиглэлийн энэ ажлууд цаашаа үргэлжлэх үү? За хил дамансан хил орчмын одоо бас энэ малчтыг илүү одоо бас экспортод гаргахын боломжуудыг бас одоо олох чиглэлээр хэдүүлээ яаж ажиллаж болох вэ гэдэг энэ одоо бас тодорхой асуултуудыг асууя. Нэмж. Энэ хөөс эд баярлалаа. За. 3 номер. Шинэ хоршоо хөдөлгөөн улс орны хэмжээнд маш идэвхтэй өрнөж байна. Энэ жил 500 тэрбум төгрөгийн их үүсвэр тавигдсан. Үндсэндээ энэ их үүсвэрүүд баг бүрэн хоршоодод очсон. Мөн дахин одоо их хэмжээний хүсэлт олон зуугаараа зохион байгуулагдж байгаа хоршоологчд дахин их үүсвэрийг хүсэж байгаа. Тэгэхээр энэ асуудлаар Монгол банк сангийн яам хоёрт хүсэлт тавьсан. Шаардлагатай их үүсвэрийг нэмэгдүүлэх зүйтэй. Нэгэнт ингээ өрнж байгаа энэ малчтайхаа эд хоршиж байгаа энэ идэвхийг бол нилэн тэр чигт нь өрнүүлээд малчтаа нэг жалгын нэг тарсан биш хорьсон ийм аж ахуй нэгжийн хэлбэрт зохион байгуулалтыг хангаад өгвөл тэр зохион байгуулалтын дээр бид нэр бусад одоо төв хийдийн бэлтгэл энэ хөрөнгөний биржтэйг хөдөө аж ахуйн биржтэй нь холбох үйлдвэрлэлтэй нь холбох мал сүргийг эргүүлжүүлэх бэлчээр хадлангаа хийх олон ийм үе шаттай ажлыг дараа нь эрчимжүүлж явуулах болцоотой байгаа юм. За хэллийн бонт толболт бол зөвхөн өнөөдрийн байдлаар бүгдээр хятад туслалуу замын үд бомтоор мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн амт бол экспорт яваа. За бид бас энэ чиглэлээр баруун талдаа нэг гарц зүүн талдаа нэг гарц гарах нь зүйтэй. За мөн 12 сарын 1-нд эдийн засгийн орчин холбооны улс хуучин нөгөө зүйл бод улсын бүрэлдэхүүнд байсан орнуудын эдийн засгийн хамтын ажиллагааны тэр байгууллагын тэгээ Монгол улс хоёр талын гэрээ хийх асуул үндснээ шийдэгдсэн. Ингэснээр бид нэр Төв Аз болон Орос улбаны улсын зах зээлд Монгол улсын хөдөө аж ахуйн гаралтай 345 нэр төрлийн бараа татваргүй баг гайлын татвартай тарифын хязгаарлалтгүйгээр нэвтрэх юм болцоо гэрээ хийгдэхээр бэлтгэгдэж байгаа. Хэрэв энэ амжилттай болсон нөхцөлд Монгол улсын манай хөдөө аж ахуйн салбарт их томоохон боломж орон зай гарна. За халах голын бүс нутагт 500 мянган га талбай улсын тусгай хэрэгцээнд байгаа. Энэ бол манай Монгол улсын хөдөө аж ахуйн гол нөөц нутаг. Яг өнөөдрийн байдлаар энд хэрхэн халах голын бүс нутгийг хөгжүүлэх үү гэдэг асуудал бол эцсийн шийдэгдээгүй байгаа. Нилээн бас маргаантай байгаа. Энийг тайлбарлуул нилээн цаг хугацаа орно. Ер нь ойр үед байнга орондо хөдөө аж ахуйн яам иж бүрэн одоо танилцуулгыг хийхээр бэлдэж байна. Тэгэхээр энэ ээлж тус чуулганы төгсгөл рүү бид орж ирээд нэг сайхан танилцуулга мөрөө төлбөртэй холбоотойгоор танилцуулаад хийж байгаа ажил бодлого боломж хөрөнгө оруулалт төсөвгээд танилцуулна. За ер нь салбарын бодлогууд нэлээд 3 багцад гарчихсан. Малчтай нэг том зохион байгуулалт орсон шинэ оршоо. Тарайланч ногоштой зориулсан атрийн 4-р аян. За үйлдвэрлэгчтэй дэмжих зорилгоор цагаан алт гэсэн 3 том багц хөтөлбөр гарчихсан. Энэ хөтөлбөр хүрээнд л манай бүх асуудлууд үндсэндээ задраад ороод ирнэ. Ер нь бодлогоо тодорхой болсон хийх ажил нэлээд бодиттой, холбогдох хуйлууд нь нэлээд сайн дагалдаад гарчихсан, их үсрүүд нь нэлээд сайн явагдсан. Ер нь эрэх жилүүдэд бол хөдөө аж ахуйн салбарт бол нэлээд өрнөв, бүтээлттэй ийм байхаар байгаа.